Яасан? Мөр мөн үү? Аа, чи яаж намайг мэддэг юм? Чи одоо Маа энэ барьж үнэтэй цайтай юм. Биш, мөрөө би вэстэй ганаа байна. Харж гин үү? Хүй. Ганаа байна. Миний муу найз. Ямар хөлбөс юмтэйгээ хийгээд үү хийгээд анаа сууж. Байхгүй, мань дараа тавьсан. Намайг өөртөө итгэлгүй, арчаагүй, сул дорой, тэгээд чамтай байж чадахгүй гэсэн. Тэгээ маань сэтгэл санаагаар унаад ганц муу найзгаа дагуулаад явчихсан даа гэж. Юу гараад ирнэ өө? Аа? Тэрээтэй ингэ таньмгаараа поорц угаах юм. Поорц угаах гэж. Зөө миний найз өг. Битгий. Хуваа. Өг миний найз төө. За мэ мэ мэ. Хөш. Залуу хүн байж та хоёр одоо болиоч ой. Спиртээр өөрийгөө цэнэглэх биш. Спортоор хүн одоо залуу хүмүүс чинь өөрийгөө ингэ цэнэглэдэг болсон байж тээ. Андаа. Мэн уугаас өрөм чадахгүй. Спорт байна уу? Чадахгүй шүү дээ. Мөрөө арай чи ингэж явах хүн биш шүү. Яа. Хөөе. Яа. Чи одоо бас найз нь ухаантай юм бол босоо яв. Яа. Сагсан спортын зал шүү дээ одоо. Аа? Гоё бас дээ. Чи одоо хаанаас гарч ирсэн гайв. Юу гэсэн үг яач байгаа? Аа? Би байхгүй би тоглохгүй шүү. Тэ? Тэрний ор гараа байж би үүдэнд аа. Гол юм аяга байж заа. Тэгээ яри. Надад мөр. Аа? Байхгүй шүү. За. Мань чадахгүй хаа. Чи одоо яах гэж бүм дандаа би чадахгүй гэж идэв. Өөртөө жоохон ингэж зориг өгөл дээ. Гоё байл та. Хөш миний хөш цаг сайн тоглож ингэж сурчих юм бол X чи хараач амгаас гэлээ. Шохорох мохорох гэж буцаалаа. За зүгээр нэг шидээд үзчих тэ. Яг гоо мань чам оруулахгүй заагаад өгч. Яг сая аз үж болно. Харин тий аз ухаан. Байж магадгүй. За чагаад шидтэй. Аз ухаан. Чи ямар гай гоё шидэж ш дандаа. Чи үнэхээр тийм их азтай юм бол яг наанаасаа чи энэ шийдвэр хийгээд та. Мань чадахгүй. Зүр үздэй андаа. Хүш мөрөө байж дандаа. Хүш хоёулаа ер нь ингээд нэг хараа шидэл дээр хоёулаа мөнгө олж болох юм байж тээ загтаар очиж байгаад. Яа за за мэдрээд хийгээрэй заа. За мэдрээд мэдрээд. Ерөөс юу ч мэдрэгдэхгүй байна. Манай үс чадахгүй шүү дээ. Чи миний хөш чамд спорт яваас байна. За. Үгүй мань чадахгүй. Чи тийч заяа. Йоо. Үн ямар. За. Энэ ус муснаас айдсан шүү дээ чи манай чи. За юу яриад байгаа юм? Миний хүчин чи сая ингэ спортод аймар авьяастай юм биш үү? Мань чамайг усанд сэлж чадна гэж мэдээд байгаа байхгүй. Үгүй наа чи ямар ч авьяас байхгүй. Чи ямар Чадахгүй. Зүгээр жоохон аз тохиол тохиол. Усанд аз гэж байдгүй. Сэлвэл сэлнэ, сэлж чадахгүй бол сэлж чадахгүй. Чи яг сэлнэ. Тэгвэл мань чадахгүй. За ороод сэлээд байгаа аз чи чадна. Гарыг. Яах гэж чи наа чи живээ ухчуул яа тийм яв яв чи ер нь хэзээ ч засахгүй чи ер нь арчиг чи яв. За сайн уу? Аа. Та чи сэлээд байсан юм уу те? Аа яа жоохон азтай. Яа. Ямар мундаг болчихсон. За баярлалаа. Йоо. Юу орой завтай юу? Яг цаа. А? Яг цаа. Үгүй яг та хоёулаа нөгөө хуучнаа дурсаад гоё сууя гэж бодохгүй юу? Аа. Хуучнаа дурсаа те. Буцааж нийлье гээд байгаа юм уу те? За тэр нь ч сайшээ. Аа. За. Миний хөшөө чи энэ хараа спортод үнэхээр авьяастай юм аа. Мань чадахгүй шүү дээ. За чи битгий хийж өөрийгөө байн битгий доош тийж чаач. Хандаа би чамд гоё магадлал заа. Энэ хараа. M Sport. Энэ аппликейшн байгаа ч дээ. Энэ яадаг гэж хэлэх үү? За, спортын бүх юм багтсан бүр ийм том платформ байхгүй юу? За, энэ дотор бол S үсгээр эхэлсэн бүх юм байна. Спортын одоо тий одоо дасгал сургууль, заал, эмчилгээ, эрүүл мэнд, эрүүл хооллолт. Спирт байгаа юм уу? Би солиортой ч дээ. Юу ч тийм байж дээ. Дандаа спорт л юм байгаа байхгүй юу? За. Ойлгож байна уу? За, хүний амьдрал одоо мөнгө төгрөггүй болчих шүү дээ дандаа. Тэнгүүт чи энэ аппликейшнийг татаж аваад энэ хар даа 6-аас 65% хөнгөлөлт хийдэг. А чи тэгэл онлайнаар чи одоо ингээл газар сонгож байгаа л хөнгөлөлтөө эдэлж чинь. Гэхдээ манай чи чаддаг спорт байхгүй хаа наад. Чи бүгдийг чадчих штэ. Чи тэг хар даа шүү. Мэргэжлийн одоо багш дасгалжуулагч хараа энэ хараа видео хичээлийг үзэх боломжтой заяа. Дээрээс нь чи тэр багшуудыг одоо хувийн дасгалжуулагч болох боломжтой. Гоё юм штэ. Андаа энэ дээр бас нэг давхар юм байна хараа. Эрүүл хоол, эрүүл амьдрах. Ийм гоё сургалт сургалттай аймар гоё гоцтой. Танай нөгөө архич найз чи яасан? Мань одоо эрүүлчих юм бол одоо ямар архич юм? Оо өндөр. Оо тэр андаа архи уудаггүй штэ. Тийм үү? Тийм. Тэр чинь нөгөө нэг ганцаардaltaа согтчихдог байхгүй. Ямар аймар юм бэ? Би айх гуц гэж бодсон шүү дээ. За удлаа удлаа. Юу гэж тийм байж тээ. Би тэр нөгөө нэг шил юмаа ганцаардал гэж нэрлэдэг байхгүй юу? Тэгэл ганцаардaltaа согтоол тэгэл тэрнээс нэг ганц 75-ын ганцаардал аваад нэг ууч. За чи боль одоо ингээд боль заяа. Одоо өөрийгөө татаж шүнэ. Тэр яах вэ? Мань платон гишүүнээр бүртгүүлсэн байхгүй юу? Тэгсэн чинь манд нь сугалаа өгөөд. Тэгээ сугалаа газар дээр нь хуссан чи юу байсан гэж? За. Adidas брендийн 500 мянган төгрөгийн эрх. Гоё гостой. Гоё шүү. Хамгийн том сугалаа нь одоо удахгүй заяа. Лааж. 12 сарын 17-нд. За. Супер сугалаа. Чи ард очих байгаа. Ха мэн хотлоо. Очноо. Чи тэр аваад үздэг. Хоёр яа. За. Хичээш гоё гоё томорцсон болно шүү. Үгүй андаа одоо шүү дээ. Жоохон урлагийн мэдрэмжтэй байх юм бол за тэгэл ер нь бол аймар юм хийлээ шүү. Энэ өстө урлагаас жинхэнээс хол. Одоо урлаг дээр бол жинхэнэ аз ч гэж байгаа. Азын а ус гэж байгаа. Мань энэ хүнтэй газар сонгоцсон байгаа заяа. Billy Days Days гэж чинь ингээд хол хол андаа чи чаднаа ёй. Тэр мань чадахгүй бас тийм нарт. Аймар модон байгаа сте. Юу чадахгүй байна вэ? Миний найз чинь бүр алж шít ямар гоё хөдөлт юм бэ наа бүкс бүкс. Аа хөдөлт андаа. Хот хот. Йоо чи бүр ямар агаас чи. Яа, гоё шүү дээ. Хөш миний найз чи ямар юм юмны авьяастай юм бэ золигч аа? Арай би чадахгүй гэсэн чи. Яаж бүжиглээд байгаа юм бэ андаа? Жоохон ч гэсэн өөртөө итгэлтэй болоод байгаа шиг байна. Зөв чи яг надад итгэлээ алдаж болохгүй шүү заяа. Харин тийм. Одоо дандаа гоё тууштай байна заяа. Тэр ард үлдсэн бүх юм март. Манай нөгөө нэг ганцаардлаа уугаад идсэн нэг арчин найз шүү. Тийм тэндээ битгий тэр угаасаа өнгөрцөн юм билээ. Үгүй андаа. Бид хоёр штэ. Нөгөө нэг ийм спорт нөгөө аппликейшнийг чи ашиглаад. За. Фитнес, сакс нөгөө нэг юунд бассейнд нь бүртгүүлсэн. Явж эхэлж байгаа юм уу тэнд? Ямар мундаг юм. Зөв штэ. Жоохон ч гэсэн ингээ очсаад бүр. Тийм. За. Чинэл гоё шүү дээ. Зүгээр ээ муу найз нь найз андаа. Түр явж хамт бэлтгэл рүү явж байгаа л та тгөө. Яг миний анд одоо хайчих юм. Ха? Тий, анд явж байгаа. Мань бэлтгэл рүүгээ явлаа. Тэг нөгөө нэг бас нөгөө энэ чинь хүлээ. Мань таксины мөнгө заа. Мөрөө! Мөрөө! Вэ, Ма TV Top-ын бичлэг танд таалагддаг бол харамгүй лайк, шеэр хийж YouTube дээр subscribe дараарай. Баярлалаа.